За шүүхийн шинжилтийн холбоотой энэ шүүхийн хуулийг зарчмын хувьд нь дэмжиж байгаа. А ер нь хэдөө тэгээд хүн төрөлхтний бас хөгжил дэвшлийн нэг үнэт зүйлч нь өөрөө хүний эрх, хувийн өмч дээр нэмээ шудрах шүүх байвал өөрөө хөгжичнө гэдэг л зарчимдаар хүрсэн гэж үздэг. Зарим нэгэн ч яг нь төр нь хөгжүүлдэг гэж бас үздэг л байх. Тэгээд энэ шүүхийн хуулийн дээр нэг асуулт байгаа нь шүүхийн тухай хууль, шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль, шүүгчийн захиргаа, шүүхийн захиргааны тухай хууль, иргэдийн төлөөлөгч ингээд энэ дөрвөн хуулийг яагаад нэг болгож нэг хуулинд ор, нэг хавцанд ор ингэж оруулж ирж байгаа юм бэ? Энэ чинь энэ хууль чинь өөрөө багц байдлаар явах ёстой байсан юм шүү. Хамгийн гол нь эндээс асуух асуулт нь энэ нэг нэгдснээрээ яг ямар үр дүн нэг хавцан дотор орж орсноороо ямар үр дүн гарч байгаа. Одоо ингээд харахаар ерөөсөө нэг тийм механик нэгдлийн тарагдаад байна. Энэ чинь нэг тийм шүүхийн хуулиуд ч өөрөө нэг их үүрэг заасан тийм материалын талын хууль хэлсэн үр дээр процессын шинжтэй юм олон хуулиудыг нэг дор оруулчих. Ер нь шинжлэх ухаанд өөрт нь хим биологийн шинжлэх ухаанд ч гэсэн амин хүчлийн молекулууд нэгдэж ураг үүсдэг. Адис сүлбицгийн шинжлэх ухаанд биетүүдийн синержи болж хүч нэгдснээр илүү үр дүнд хүрдэг гэдэг. Тэгэхээр яг энэ дээр чинь тэр зарчим өөрөө харагдахгүй л байгаа юм л да. Дөрвөн том процессын үйлчлэлтэй дөрвөн хуулийг шүүхийн тухай хууль гэдэг ганц хуулийн дор оруулж ирж байгаа. Энийнд нэг тодорхой хариулт өгөөч.